ашигт малтмалын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг ингээд энэ төсөвтэй хамт л орж ирж байгаа юм шиг байна л да. Төсөвтэй хамт тийм ээ. Дагж байгаа хууль юм байна л да. Тэгээ энэ төсөвтэй хамт их гол хуулиудын ингээд энэ өөрчлөлтүүд ингээд цаг хугацаагаар шахаад ингээд орж ирдэг. Энэ бол их л буруу жишг тогтож байгаа юм л да. Их буруу жишг. Ягаад гэвэл энэ ашигт малтмалын тухай хуулийн чинь энэ өөрчлөлтийг бол одоо гадны хөрөнгө оруулагч нар, дотоодын хөрөнгө оруулагч нар маш анхааралтай харж байгаа. Одоо ингээд энэ санаатаа санаагүй алууны хүмүүсийн мэдээлэлээс болоод бид нар чинь хөрөнгө оруулалтууд маш их том боломжуудыг алдчихж байгаа шүү дээ. Тэгээ одоо бид нар дөнгөж сая энэ төсвийн хилцүүлэг хийгээд уул уурхайн салбараас чинь 1.7 их найдыг олно гэд ингээд ийм орлого тал дээр нь тавьчихж байгаа. Яг нэг сайн хууль сайжирч байвал сайн л да. Тэгээ бид нар чинь нэг сайтгах жагаад нэг тийм нуухын авахчаад нүдийн сохлно гэдэг шиг нэг ийм үлгэр болчиход байгаа. Тэр зэсмээ өнөөдөр энэ ашигт малтмалын салбарт одоо энэ ийм өөрчлөлтүүд хийгч яхад энэ хувийн хөвшлээс одоо энэ саналуудыг авсан юм байна уу? Энэ салбарт одоо хийсэн хөрөнгө оруулалтууд хийсэн үйл ажиллагаа явуулж байгаа энэ хүмүүсээс одоо ингээд энэ нийтийн томоохон өөрчлөлтүүд яриад байгаа шүү дээ. Энэ өөрчлөлтүүд дээр санал авсан. Нэгд. Хоёрд нь бол энэ бас аймаг орон нутгийн иргэдийн хурлын бүрэн эрхтэй холбоотой асуудлууд энэ төр гэдэг ингээд хөндөгдөж байгаа их олон асуудлууд энэгээр их хөндөгдөж гарч байгаа юм л да. Уг нь бол лицензийнхаа нэг зэгцтэй давал их сайн. Одоо тэгээ үндсэндээ бол энэ лиценз тойрсон энэ маргаан чинь баялагын тэгш барилт гэж одоо ингээд зөндөөл ярьж байгаа. Уг нь бол нэг зас бол зассан шиг засъя гэж бодож байгаа. Тэгээ өнгөрсөн засгийн газрын үед энэ уул уурхайн эрдэс баялагын тухай хууль гэдэг ингээд ерөөсөө энэ нэг томоохон хуулиа батлуулъя гэд бидний чинь эдийн засгийн байнгын орооны гишүүдийн чинь нэг уул уурхайн яам дээр ураад тэрвш давг дарга зохион байгуулад дочдор цайд ураад ингээд ийм асуудлуудыг танилцуулж ирсэн юм аа. Тэгээ эднэрийнхээ дагуу одоо ингээд юм явахгүйгээр ингээд нэг юм ерөөсөө төсөвтэй уялдуулаад нэг хэдхэн заалтанд л өөрчлөлт оруулах ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм. Тэгээд яг энэ төрийн байгууллага, төрийн бус байгууллагууд энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудад одоо саналын авсан юм байна уу гэдгийг л тодруулахыг хүсэж байна. Тэгээд энэ өөрчлөлтүүд орсноороо яг одоогийн байгаа нөхцөл байдлууд дээр зарчмын яг ямар өөрчлөлтүүд орж байгаа. Сангийн сайдын хөшмөрийг хурал зохион байгуулж байгаа хүмүүс нь яда сангийн сайд, уул уурхайн сайд хоёрыг дуудаа. Энэ тэр хоёр чинь л гол. Энд бол байж хэвээр хүмүүс байгаа шүү дээ. Өнөөдөр би Л.Энх-Амгалан гишүүнтэй нэг юм дээр аягүй санал нэг байгаа. Энэ ашигт малтмалын хуулийн дээр нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг төсөвтэй цуг оруулж ирээд хуудуудаа яарвчилж энд шийдэж байгаа нь бол бас нэг талдаа аягүй буруу байгаа цаг хугацаанд баригдаж. Энийг төсвийн хүрээний мэдээлэлтэй 5 сард оруулж ирэх ёстой байсан байхгүй юу? Уг нь. Тэгэхээр энэ бол ердөөсөө би зүгээр энэгээр нэг товчхон 2 хувь хэлэхэд энэ бол ердөөсөө төсөвт мөнгө оруулах үүднээс өргөдөл гэдгийг байхгүй болгоод бүгдээрингийн сонгон шалгаруулалт гэдгийг явуулах гэж байгаа юм байлээ. Тэгээд төсөвт хөрөнгө оруулах үүднээ мөнгө оруулах үүднээс ердөөсөө сангийн яамтай хамтарч хийж байгаад хэдхэн өөрчлөлтүүд байж байгаамаа. Уул уурхай яамныхан одоо асуултанд хариулаа явуучих. 4-р микрофон өгчтөө. За төсвийн орлого бүрдүүлэх тал дээр сангийн яам хариулсан дээр баха. За бидний зүгээс бол яг нь сангийн яамнаас гаргасан саналын үндсэн дээр мэдээж хилцүүлэг зохион байгуулад дараа нь бол зарим нэгэн мэрэгжлийн холбоод за салбарын төлөөллүүдийг оролцуулсан юм ажлаас гаргаж энэ дээр ажилласан л да. Ажиллаад ингээд харж яхад зөвхөн энэ одоо төсвийн тухай бол дагаад ингэж ашигт малтмалын хувьд өөрчлөлт оруулж байхдаа бол зарим нэгэн асуудал дээр бид нар нэлээд ажиллахгүй болохгүй юм байлаа. Одоо ялангуяа бол энэ одоо өндөр үнийн санал тулгуурсан энэ систем цаашдаа бол бид нар мэдээж одоо тусгай зөвшөөрлөө хамгийн өндөр үнэлгээнд одоо тулгуурлаж байгаа юм бол удаах хамгийн сайн үнэлэгдсэн компани бол авах ёстой. Тийм учраас зарчмын зарим нэгэн одоо нэмэлтүүдийг хийя гэсэн ийм л саналтай байгаа. Бид нар бол ажлын хэсэг гаргаж ажилласан, саналыг нь бол авсан. Аваад бол яам дээр нэлээд хэдэн ажлын хэсэг дээр ажиллаж иж бас нэмэлт өөрчлөлтүүд хийхгүй болохгүй юм байна гэдэг ийм дүгнэлтэнд орж байгаа.
Юу сангийн яамныхан эхлээд нэг тодруулаад 3 номерыг өгөөдгөө. Энэ бол яг цэвэр орлоготой холбоотой асуудал байгаа юм. Тэрний дараа тэгээд тодруулж авъя. Сангийн яамны орлогын хэлцээний дараа алтан зүйл ашигт малтмалын хуулинд орсон хуулийн өөрчлөлт нь бол үндсэндээ бол яг төсвийн орлого нэмэгдүүлэх юм үндсэн зорилготой байгаа. Тэгэхээр яг одоогийн хуулиар бол хайгуулын талбай бол 2 хэсэгт хуваагдаж байгаа. Эрдэсийн хуримтлалтай хэсэг нь бол яг хайгуулын сонгон шалгуулалтаар яваад эрдэсийн хуримтлалгүй хэсэг нь болохоор өргөдлөөр явж байгаа. Тэр өргөдлийн талбайг засгийн газрын тогтоолоор 32 сая га талбай байна гэд зарлалцсан байлээ. Тэгээд энэ талбай дээр бид нар эрдэсийн хуримтлалтай хэсгээс үл хамааран сонгон шалгуулалт явуулъя л гэдэг ийм хуулийн өөрчлөлт оруулж ирж байгаа. Тэгээд яг хуулийн дээр нэг хуучин өргөдөлтэй холбоотой харилцаа нь зүйл залтанд харьцангуй олон заалт байсан учраас тэр нь хөндөгдөөд нэг хуулийн төсөл маань нэмэлт өөрчлөлт маань олон зүйл залтыг бол хүндсэн байгаа. Хамгийн гол өөрчлөлт нь бол энэ байгаа. Хоёр дахь өөрчлөлт нь юу вэ гэхээр бид нар татвар авъя гэж байгаа. Нэгэнт төрийн өмчөд байгаа энэ лицензийг тодорхой хугацаанд эрхлэх эрхээ тодорхой нөхцөл шаардлагын дагуу авсан этгээд нь өөрөө ашиглахгүйгээр өөр хэн нэгэн этгээдэд шилжүүлээд борлуулад байх юм бол тэр шилжүүлж борлуулж байгаа хүлээн авж байгаа этгээдийн олсон орлого буюу ашигаас нь бид нар татвар авахын тулд мэдээлэл хэрэгтэй байгаа. Тэр бүртгэл мэдээллийгээ бид нар авах хуулийнхаа төслийг бол тусгаж өгсөн байгаа. За 3 дугаарт нь орон нутгийн оролцоо гэдэг Л.Энх-Амгалан гишүүн асуусан. Хуучин болохоор орон нутгаас яадаг байсан бэ гэхээр засгийн газраас зарласан байсан тэр өргөдлийн талбай дээрээ аймаг орон нутгаас өргөдөл эхлээд авчаад дараа нь санал авдаг гэсэн. Тэгэхээр нөгөө өргөдлийн эзэн нэгдүгээр тодорхой. Хоёрдугаарт тэр нь өөрөө тухайн орон нутагт ямар аюул, ямар байгаль орчинд тойр хохиролтой байдгийг тухайн орон нутаг одоо дараа нь өргөдөл болгосны дараа санал өгöd байгаа учраас ингээд зөрчил үүсээд байсан. Тэгэхээр бид нар шинэ хуулийн дээрээ анханасаа тухайн энэ аймаг нийслэлийн энэ талбай дээр бид нар хайгуулын одоо сонгон шалгуулалт зарлах юм саналаа өгөөч гэж төрүүл тэр чигээр нь хэвээр нь үлдээгээд аймаг сумын иргэдийн хурлаас санал авах эрх нь бол хэвээрээ. Гэхдээ сонгон шалгуулалт явуулахаас өмнө нь санал авна. Тэгснийхаа дараа сонгон шалгуулалтаа явуулна гэсэн юм дараалал нь бол өөрчлөгдсөн байгаа. За Л.Энх-Амгалан гишүүн тодруулъя. Тэгээ би ойлгосонгүй. Энэ уул уурхай яамныхын төрийн нарийн бичгийн дараа тэгээд би сангийн яамтай байр суурь нь өөр байгааг хэлчихв. Тэгээд ер нь төсөвтөө дагалдуулж энэ гол хуулинд тэгээд ганц нэгэн залт бас 30-40 залт орж байгаа байхгүй. Тэгээд төсвийн орлого нэмэгдүүлнэ гэдгийг ойлгож байна. 1.7 их 80 агчид. Гэхдээ төсвийн орлого нэмэгдүүлэх гэж байгаа та нар нөгөө гадаадын хөрөнгө оруулагч нартай нэг ойлгомжгүй нөхцөл байдал үүсгээд энэ гадаадын хөрөнгө оруулалт улам багасчих. Ийм эрсдэл үүсчих юм биз дээ гэж миний болгоомжил байгаад байгаа байхгүй. Тийм ээ. Энд чинь баг 30-40 залт орж шít. Тэгээд энэ салбарынхаа хөрөнгө оруулагч нар та ярилцсан юм уу? Хоёрдугаарт нь бол энэ хууль батлагдж гарснаа тэгвэл эргэж үйлчлэх үү? Эсвэл ирээдүйд лиценз авах байгаа улсууд үйлчлэх гэж байгаа юм. Гэх мэтлэнгээр ингээд нэг юм ойлгомжгүй залтууд их байна л да. Та нар айгуу сайн тайлбарлаад халдаа наанаас нь чи тайлбарлаад хата энэ ажлын бодлогын газрын дарга нь хэн блэ? Манай чи тэр хоёр юм нэгдүгээр микрофон дээр очиод хата энэ чи юу гэхээр өргөдлөгээд мапант айгуу төвөгтэй байсан асуудлыг л бүгдийн сонгон шалгуулалтад оруулж байгаа юм байлээ. Хин өндөр үн өгсөн тэрэнд авахар болгож байгаа юм байна л гэж би ойлгож байгаа шүү. Тэгээд өргөдлөг гэсэн хэдэн залтуудыг байхгүй болгоод бүгдийн энэ сонгон шалгуулалт руу нь дүүцүүлж байгаа юм байна гэж би ойлгож байгаа. 2 номерын микрофоныг өгөхтэй. За энэ дээр нэг хоёрхан том өөрчлөлт энэ дээр орж байгаа. Уул уурхайн болон газрын дарга Ганбаатар. Нэг нь болохоор хуучин солилцлоо засгийн газраар тогтоочоод сүүлд нь хүмүүст олохдоо орон нутгаас санал авдаг байсан. Тэр нь бол нэлээд хүндрэл дагуулдаг байсан. Одоо бол эхлээд орон нутгаас санал аваад яг орон нутгийн төлөвийн зөвшөөрсөн юмыг
засгийн газраараа оруулаад сүүлд нь хүмүүстээ олгох. Энэ нь бол нэлийн зөв сайн зохицуулт гэж харж байгаа. Нөгөө зохицуулт нь болохоор хуучин бол манай өргөдлөө болон сонгон шалруулалт гэдэг хоёр ийм аргачлалаар одоо тусгай зөвшөөрөл олгож ирсэн. Тэрийг одоо болоод зөвхөн бүгдийн сонгон шалруулалтаар ордог юм болчихж байгаа. Тэгэхээр нөгөө тэр өргөдлийн хэсгийг тэр чигээр хасаад юм дээр сонгон дээр нэлийн ийм нэг том гурмын биш маяг ийм жижигхэн машин болон өөрчлөлт орчиж байгаа болохоор ийм маш олон заалт өөрчлөлт орсон юм шиг хүмүүс харагдаад нэлийн том өөрчлөлт орчлоо гэж харагдаад байгаа шүү. Тэрнээс бол үндсэндээ хоёрын л асуудал байна. Тэр өстөө гүшин асуултаа тавь.